Яа, таны энэ юу нь бол янз юм байна бүр ингээд. Би өөртөө явсан газруудынхаа юм сүмнэр байгаар нэгэ цогтуулаад байгаа хаа. Гэхдээ танаас жоохон юу амаар юм ба штэ. Санаа мана. Оо за за за. Бабаан ч дас авчирсан. За томхи хот лөө. За том. Өөр байна. За жагаха зүгээр хоёуланд нь баярлалаа. Таныг бол нэг харамсараг байлдаг болж ирсэн юм уу? На тэгэлгүй яах вэ? Чам ч гэсэн баярлалаа. Бас нэгэн сайхан одоо нэгэн мөшийг тэ наастра дахин уулзаж танартай ярилцаж үзэл бодлоо хуваалцсан тах баяртай байна. Танд манай нэвтрүүлэг ямар санагдав? Зүгээр санаанахгүй. Тэгээ ялангуяа одоо шинийг сэтгэж ингэж шинээр хийж байгаа залуучууд бол бид нар үйл тусал дэмжихийг бодно. Тэгээд чиний сандлыг бол мэдээж их уриалхай хүлээж авсан. За тэгээд маа нэвтрүүлгийг юунд тэтгэж байгаа? Ривер саундсыг бол бүгдрэл мэднэ шүү дээ, тийм үү? Тэгээд амьдралд аялуу нэрс 10 жил гээд ийм алтан картыг бэлэг болгож байгаа байхгүй юу? Тэгвэр яг та хоёр зориулж хэлгэсэн юм алтан карт. Тэгээ нэг бас очиод маш олон хөнгөлтүүдийг эдэлж яг юм зориулсан юм байна. Чиний нэр байх юм шүү дээ. Заамаж байгаа хаа. За баярлалаа. Энд чи яах алтан карт үлээ. Үйлчлүүлэх юм уу, тийм үү? Тэгээ та өөрөө заадаг хүмүүст очих болно. Олон төрлийн бас хөнгөлтүүдийг энэ Ривер саундс бол Монголын бас номер 1 лайв мьюзик клаб шүү дээ, тийм үү? Амьд үгчмээ. Яг одоо ялангуяа би ажиглаадаг нэг дуун дэргэм насныхны тийм орох одоо юу гэдэг юм бэ? Газар их ховор ах шиг санагдаж шүү дээ. Тэдний нэг нь бол тэр Ривер саундс та. Баярлалаа. Та бүхний ажил өөсчихсөн бас өдрөгөө холтгоо. Тэгээ шин нэвтрүүлгийн салхийг одоо манай цогоо маань сайхан агалж байна. Мөн бас та. Тийм хамт та. Гэр одоо бас юм оюунлаг найз маань ер нь бол манай Монголын телевизүүд дээр янз бүрийн нэвтрүүлгүүд сайхан сайхан нэвтрүүлэг олон гардаг л да. Гэхдээ хүнд өгөөчтэй нь хэдийн би бас мэдэхгүй байна, тийм ээ. Тэр бол ямар ч гэсэн энэ нэвтрүүлэг бас нэг хүнийг нилээн сайн нээж өгсөн юм сайхан нэвтрүүлэг болж байгаа юм байна гэж одоо дүүдэх баярлалаа. Тэгээд амжилт хүсье да, тийм ээ. Цогтой ч гэсэн үстэй тийм амжилт хүсье. За амжилт хүсье. За ингээд тийм хэрэг юм. За хатаа цогтой. Би бас ташаага. Амжилт айлгын юм 10 жил. За баярлалаа. Тэгээд яах вэ? Тэгээд одоо олон олон сонирхолтой хүмүүс гарч хүнд хэрэг болохоор тийм олон сайхан яриг хондоо яаж хийх вэ гэсэн тийм бодчих. Тэгээд сайн сайхан хүмүүс өөртөө амжилт хүсье. Магадгүй бас таныг дараа өөр нэгэн сонир альчихсан өөрчиж магадгүй шүү гэж хэлээ. Одоо зүг очиод тийчлээ тэгээ гэдэг. Яагаад гэвэл яг нэг орчуулга хэлээр яддаг байсан. When you found something going on, take your time, think a lot, think of everything you've got, for you will still be here tomorrow, but your dreams may not. Нэг тон тоонор нь хуран авчээ. Хэрэгцээгийн хангадаг байсан сайхан үе бий. Тэгвэл өнөөдөр гадны орны баталгаагүй жимс жимцгэнийг хэрэглэж байна. Одоо бид